Өөрсдийнхөө аймнаас эрүүл мэндийг эрсдэлд оруулан байж, бусдын аймнаас өмч хөрөнгийг гамшиг ослоос хамгаалах үүрэгтэй нийслэлийн онцгой байдлын газар өнөөдөр энэ оны ажлаа дүгнэж шилтгүүдэд тодорхойллоо. 2009 онд энэ салбарт хөл тавьж ажлын анхны жилээ үерт урсан 2 настай 5 хүүхдийн аймнасыг аварсан Баянзүрх дүүргийн аврах гал унтраах 63 дугаар ангийн салаан захирагч Баттулаг онцгой байдлын ахмад цолгортлээ. Харин онцгой байдлын салбарт 11 дахь жилээр ажиллаж байгаа Сонгон Архан дүүргийн аврах гал унтраах 26 дугаар ангийн галсан нөхч хотхон дэлгэр ахлагц цолоор мөрцөө мэлэлгсэн. Тэрээр дусламж хүссэн газарт очих гэж л цаг алддаг. Учир нь гэр хорооллын иргэд дур мэдэн хашаага тэлж орох гарах гарцыг нарийсгаж хаадаг. Энэ асуудлыг зохицуулж бол онцгойгийнхан иргэдэд шуурхай туслахад хизээд бэлэн гэж мэдгдсэн юм а. Мөн дусламж хүссэн 400 гаруй дуудлага хүлээ авч 100 орчим хүний амнаас эд хөрөнгийг авраа хамгаалсан Хаамал дүүргийн онцгой байдлын хилтэс 2015 оны шилтгээр шалгарч шагнууллаа. Жил ирэх бүр энэ салбарт ашиглагдах багаж техник шинжлэхдэж ажиллахад урамтай болсныг авраа хамгаалагчид онцлсан юм. Мөн авраа хамгаалагчдын нийгмийн байдал сайжирсан тухайч тед ярив. Гэхдээ цалингийн хэмжээ хөдөлмөрийн айлгүй байдлын талаараа тайлбар ихээс татгалзаж байлаа. Дээд сургуулиас эсвэл 2009 оны 7 сарын 10-ны үеэр 5 хүүхэд 2 настай хүн аварч ирсэн. За 2015 онд өнгөрсөн жилүүдэд харьцуулахын бол дуудлага гайгүй багассан. Тэгээд хүүхдүүд дуудлага гайгүй дээ. Ер нь энэ сүүлийн үед энэ гэр ороолын орсон сувснаар айл өрхөд хашаага тэлж ингээд гудамжийг нарийсгадаг. Тэгээд манай автомашины өөрө ачаал хүнд том машин байдаг учраас тэр их ер нь дуудлаган дээр очих хүрэлцээ очих зам их саадтай байдаг. Тэгээд ерөнхийдөө айл ирээд албан байгууллагууд маань өөрсдөө анхаарлаа хандуулад ерөнхийдөө энэ жил бол юм харьцангуй багассан байгаа л юм да. Яг объектын галын том объектын галын тооч багассан. 2015 онд Хангуул дүүргийн хэмжээнд хамшиг осл гал төмөр охирийн одоо сурчсан сэргийлэх ажлыг эрчимжүүлсний хүрээнд хамшиг осл гал төмрийн тоо буурсан үзүүлэлттэйгээр энэ 2016 оноо өгдөж 2015 оныг өдөж байна. 1999 онд Сар компани гутлын үйлдвэр ТЭЦ 3-4 станцуудад гарсан гал төмрийг унтраалцаж явсан гал сануувч зохтойр өнөөдөр Чингэлтэй дүүргийн аврах гал унтраах 10 дугаар ангийн захирагч хурандаа болтлоо төвшжээ. 30 жил онцгой байдлын салбарт ажиллахтаа тухайн үеийн хүнд нөхцлөөс улсын өмч олон сая төгрөгийн эд хөрөнгө олон хүний амнасыг галаас аварснаа хизээч мартдаггүй тухайгаа өнөөдөр дурслаа. За яг тэр нэлээ өндрөөс нэлээ олон өмж үртэх тийм ээ одоо тутаан дотор унах бас салбаагчтайгаа тэр олон хүнд халуун нөхцөлд ажиллах өвлийн хүйтэн нөхцөлд бас ажиллах энэ өсөмжтэй төрөл бүрийн юм хүнд нөхцөлд байдаг л та тулгарч хэдэг банк энийг бол нэх одоо ажиллахаж байсан даа. 2015 онд нийслэлийн онцгой байдлын газарт тусламж хүссэн 3840 дуудлага бүртгэгдчихэ. Ялангуяа зүний үйлрэл бага насны хүүхэд усан тосолдсон. Өндөр барилга дээрээс унах гэж завдсан. Бага насны хүүхдтэй ганцаараа чойшлогдож цонхон дээрээс унах гэж байсан. Том талбай хэмжээг хамарсан ахын гол ойхэрийн төмрийн дуудлага олноор ирсэн байна. Дээрх бүртгэгдсэн дуудлага бүрт онцгойхоо очиж ажиллаад 684 хүний эрдэнтамиг 5.6 тэрбум төгрөгийн эд хөрөнгийг гамшиг ослоос аварчээ. Яг одоо бид хүн болгоны дэргэд одоо байдгүй юм онцлог шүү дээ. Онцгой хөдлийн салбар чи өөрө. Тэгэхээр энэ дэргэд байдгүй гэдэг утгаараа бид аль болох төргийн шуурхай очих ёстой. Одоо усанд одоо бид жил болгоны 6 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл одоо туулгалдаагүй усны эргүүлгийг одоо зохион байгуулж явуулаад одоо сүүлийн 3 жилд явуулж байна. Энд бас тодорхой тооны хүмүүсийг авардаг. Яг одоо усан живж байгаа хүнийг одоо манай аврагч нар аварсан одоо ийм тохиолдол байна. Сүүлийн үед бага насны хүүхдүүд одоо эзэнгүү одоо гэртээ чоочтой улмаас одоо цонхн дээрээ гарахч байдаг юм уу тийм ээ. Ийм одоо өндөр давхраас унах эрсдэлтэй ийм одоо байдлууд их байна. Амийн хорлох үзэгдэл барилга байгууламжийн дээр гарах ийм одоо асуудлууд их байна. Энэ бүхэнд одоо онцгой байдлын аврагч нар маш шуурхай хурж очих ийм л одоо гол зорилго байгаа. Энэ ажлаа манай бий бүрэлдэхүүн одоо бүрэн хэрэгжүүлж ингэж ажиллаж байна гэж ингэж ойлгож байна. Харин энэ онд нийслэлийн онцгой байдлын салбарт нийт 4.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг улс нийслэлийн төсвөөс гаргаж, ойхэрийн төмөртэй улаан гараараа тэмцдэг байсан аврах хавчдаг зориултын гал унтраах машинтай олгож өгчээ. Мөн усанд осолдож живсэн нэгнийг аврахын тулд
хийлдэг зав хамгаалтын хантаацнаас өөр багажгүй байсан албан агчдаг олон улсын стандартт нийцсэн тэрэлтэд усны моторт завтай болгочээ.